Библийн ишлэл уншъя. Матай 17 дугаар бүлэг. Матай 17 дугаар бүлгийн 1-р ишлэлээс уншъя. Олсон бол 1-р ишлэлээс би уншийд. 6 өдрийн дараа Есүс Петр, Яаков болон түүний дүү Йохан нарыг дагуулan хэдүүлэхний өндөр ууланд гарчээ. Тэр тэдний өмнө хувирч өөрчлөгдөв. Түүний нүүр нар мэт гэрэлтэж хувцсан гэрэл мэт цагаан болсон байлаа. Харахтун Мосе Элия нар түүнтэй ярилцж байгаа тэдэнд үзэгдэв. Петр Есүст "Эзэн, бид энд байгаа маань бидэнд сайн боллоо. Хэрв таныг хүсвэл энд 3 цацар барьж өгье. Нэгийг нь танд, нэгийг нь Мосед, нэгийг нь Элиад зориулъя" гэв. Тийм барьж байтал харахтун гэрэл дүүл тэднийг бүрхэн авахд үүлнээс "Энэ бол миний хайрт хүмүн. Түүнд миний таалал оршдог. Түүнийг сонсохтун гих дуу гарав." Шавнар үүнийг сонсоод нүрээрээ унаж ихэд айв. Есүс ирж тэдэнд гарч хүрч "Бос бүү ай" гэлээ. Тэд толгоогоо өргөн харахад Есүсээс өөр хэнийг ч олж харсангүй. Тэд нуулнаас бууж авахд Есүс тэдэнд "Хүний хүүг үхэхстээс амилтал энэ үзэгдлийг хэнд ч бүү хэл" гэж тушаав. Шавнар нь түүнээс "Тэгтэл яагаад хуулийн багш нар Элия гихэнд ирэх ёстой гэдэг юм бэ?" гэж асуухад тэд хариуд нь "Элия үнэхээр ирж бүгдийг сэргээх болно. Харин би та нарт хэлье. Элия хэдийнэ ирсэн. Тэд түүнийг таниагүй бөгөөд хүссэн бүхнээ түүнд хийсэн. Түүнчлэн хүний хүү тэдний гарт зовох болно" гэж айлдав. Тэгтэл баптизм хүртээгч Йоханы тухай тэр ярьсныг Шавнар нь ойлгожээ. Тэднийг хурсан олон руу ирэх үед нэгэн хүн түүнийг тосон очоод өмнө нь сөхрөн "Энэ эзэн, миний хүүг өршөөгөөж, хүү маань солиотой. Тэр их өвчтэй байна. Гал усанд байнга унаж ойждог юм. Би түүнийг таны шавнар дээр авчирсан тэд идэж чадсангүй" гэв. Есүс "Итгэлгүй тэрслүү үеийнхэн, хэдий болтол би та нартай байх юм бэ? Хэдий болтол та нарыг тэсвэрлэх юм бэ? Түүнийг над руу аваад ир" гээд Есүс түүнийг зэмлсэнд чөтгөр түүнээс гарч хүү тэр мөчөөс эхлэн эдгэрв. Тэгтэл Шавнар нь Есүс рүү хэдүүлэхнээ ирж "Бид яагаад түүнийг хөөн гаргаж чадсангүй вэ?" гэж асуусанд Есүс "Итгэлч нь бага учраас үнэхээр би та нарт хэлье. Хэрв гичийн үр төдийхөн итгэл та нарт байвал тэр ууланд эндээс тийшээ нүүг гэж хэлбэл тэр нь нүүн. Та нарт боломжгүй юм гэж байхгүй болно." Энэ хүртэл уншия. Итгэлийн амьдралыг сайн мэдэхгүй байвал ихэнх хүмүүс ихэвчлэн үйлсэд маш их анхаарал тавьдаг. Өөрөө хичээнгүй амьдарч, хандив өргөж, залбирч, сайн мэдээ тарааж, ингэж хийсэн үед итгэлийн амьдрал нь сайн болдгоо гэж боддог. Тэгхгүй л юм бол итгэл нь юуч бишээ гэж боддог хүмүүс их байдаг. Харин яг үнэндээ итгэл гэдэг зүйл маань итгэлийн амьдрал нь яг юу вэ гэвэл яг цахилгаан утастай адилхан зүйл байдаг. Цахилгаан бол цахилгаан станцаас цахилгааны бий болгодог тийм ээ. Цахилгааныг үүсгээд бид нэр цахилгааныг үүсгэж чадахгүйсэн ч гэсэн станцад байгаа цахилгааныг бид нэр цахилгаан утсаар татаж аваад тэрийг авчрах юм бол гэртээ хичнээн их электрон бараа исэн ч гэсэн тэрийг ажилуулж чадна. Харин тэр тогийг татахын тулд бид нар яах ёстой вэ гэвэл үнэтэй уйрлаг явуулах ёстой юм биш. Тэр авч аваад тэр цахилгааныг авчрах ёстой ч биш. Зүгээр л цахилгаан утастай л холбох юм бол тог бол цахилгаан утсаар дамждаг учраас гэртээ хөргөгч угаалгын машин ажилуулж чадж байгаа юм аа. Есүсийн хүч чадал бол цахилгаан утсаарч биш, хичээнгүй зүтгэлээрч биш. Сэтгэлээр урсдаг зүйл учраас Есүст итгэнэ гэдэг бол айгүй амархан зүйл юм шиг санагдсан ч гэсэн Есүсийн хийсэн зүйлийг би яг сэтгэлдээ итгэсэн яг тэр үед Есүстэй нэг сэтгэлдээ болсон үеийг хэлж байгаа юм аа. Цахилгаан станцад байгаа тэр цахилгааныг цахилгаан утсаар татах юм бол цахилгаан станцад байгаа цахилгаан нь гэрт байгаа цахилгаантай яг адилхан зүйл.
Үүнтэй адилхан Бурхан бидний дотор ажиллахын тулд энэ нь хамгийн амархан зүйл. Тэр нь юу вэ гэвэл Бурхан бидний зүрхсэл дотор орж ирэхийн тулд бидний сэтгэл Бурхантай нэг болох ёстой. Яаж нэг болж чадах вэ гэвэл Библи уншаад Библи дотор байгаа нэг үг мөн энэ үүний юм байна гэж яг сэтгэлдээ итгэсэн тэр үеэс эхэлж Есүс бос тэсгэрээ аваад яав гэж тэр хэлсэн үед би бол миний өхөл хатсан штэ. Би чадахгүй штэ. Харин намайг бос тэсгэрээ аваад яв гэж хэлж байна. Тэгвэл би өөрөө өөрийгөө харах юм бол алхаж чадахгүй хүн. Харин Бурхан алхаарай гэх юм бол болох юм биш дээ. Яг ийм сэтгэлээр тийм итгэлтэй болцсон үед би гэдэг хүн бол тэгж чадахгүй гэсэн бодолтой хахад харин бос тэсгэрээ аваад яв гэсэн эзний үг орж ирэх юм бол Есүс намайг алхаж авч чадна гэдгийг хэлж байгаа юм биш дээ гэд. Тэгвэл Есүс намайг алхаж авч чадна гэх юм бол би алхаж чадах юм биш дээ гэд итгэсэн үед бидний сэтгэл эзний сэтгэлтэй нэг болж чадна. Нүглээс уучлагдах ч гэсэн хүмүүс гимшээд энийг хийгээд ингээд хийгээд заавал хийх ёстой гэж хэлдэг. Харин гим нүглээс уучлагдах нь хүн ерөөсөө өөрийн нүглийг угааж чадахгүй учраас Есүс бидний оронд хийж өгсөн зүйл юм аа. Гим нүглээс уучлагдана гэдэг маань өөрөө ямар нэгэн зүйлийг хийх ёстой биш. Тэр нь буруу. Гим нүглээс уучлагдаж чадахгүй учраас Есүс энэ дэлхийд ирсэн биз дээ. Нэгэн өдөр би компьютероор принтерлэх гэж байсан үед принтер маань эвдрээд засварчин дуудсан. Би принтер сайн мэдэхгүй. Тэгээд засварчин дуудсан. Засварчин ирээд юу гэсэн гэвэл цаас байхгүй юм штий гэж хэлж байсан. Мэдээж энэ зүйл штэ. Би тэр принтерийг сайн мэдэхгүй юм чинь. Харин компьютер бол нэг юм нь холбогдоогүй байна гэсэн мэдээг гарч ирсэн. Уул нь бүгд холбогдсон байхад яагаад холбогдоогүй гэдэг юм болоо гэд. Тэгээд би бүр засварчин хүн ирээд харсан гэд үнэхээр амархан нэг үг хэлсэн. Цаасаа оруулаад үзээрэй гэж хэлж байсан. Би тэрийг мэдэхгүй байсан. Би лав компьютер яг юу нь болохгүйг мэдэхгүй байсан. Харин засварчин ирээд цаас чинь дууссан биш те цаасаа оруулаарай гэсэн. Үнэхээр амархан. Цаас дууссан болохоор ингэсэн биш те гэд мэдсэн. Тэг харсан үед цаас байхгүйсэн. Тэг цаасаа оруулсан үед яг ажлаа хийж байсан. Засварчин байхгүйсэн үед бол би цаас дуусны мэдэхгүй байсан болохоор надад цаас байсан боловч холбогдоогүй гэсэн болохоор юу нь холбогдоогүй болоо гэд би хэрэггүй юм хайжулсан. Би тэгээ засварчин хүний үгийг итгэсэн. Тэг цаасаа оруулсан үед үнэхээр сайн ажиллаж байсан. Үнэхээр энгийн зүйл оловч яг бид нар эдгээр зүйлсээр дамжуулан Бурхан биднэрт ивэл инэрлийг үзүүлэх гэж байгаа. Тэр ивэлийг өмсөж чадахгүй байдаг. Эндээс хамгийн чухал зүйл нь юу вэ гэвэл Есүст итгэх болох юм бол биднэрт байгаа энэ үзэл бодол нь ямар ч байсан хамаагүй эзний хэлсэн үгийг ёсоор нь итгэлээр хүлээж авах юм бол өнөөдөр орой энэ цагт та нар хинч байсан Есүстэй нэг сэтгэлтэй болдвол цахилгаан утастай холбогдож цахилгаан уурсж ирэх юм бол бүх электрон бараа аяанда ажиллаж байгаатай адилхан бидний сэтгэл эзэнтэй холбогдох юм бол аяанда эзэн ажлаа хийж эхэлнэ. Ингэж бодох юм бол итгэлийн амьдрал үнэхээр амархан. Заавал тэнгэр рүү нисээрэй гэсэн ч биш, 40 өдрийн турш мацаг бариарай гэсэн юм ч биш. Үнэхээр амархан. Итгээрэй л гэсэн үг. Харин сатан бид нарыг итгэлгүй болгохын тулд бидний амьдралын зүг чигийг сүнсний ертөнцийн огт өөр замаар зүг чигээ удирдсан байдаг. Энэ дэлхийд амьдрмаар байвал бид нар чадвартай байх ёстой, ухаалаг байх ёстой. Тэгжиж л энэ дэлхийд амьдрах чадвартай болно. Харин эндээс асуудал нь юу вэ гэвэл карантнаас гарч байгаа усыг уухын тулд газар ухах ёстой ч биш. Усны төвд явах ёстой ч биш. Усаа л асаах юм бол болно үстэй. Бүгдээрээ засвар хийсэн байгаа болохоор. Тэгээ асаахал юм бол бид нар тэр усыг уух болно ч тэ. Энэ карантны юм ингэж асаах юм бол ус гарах юм биш тэ гэд. Тэрийг мэдэхгүй хүн байхгүй тийм ээ. Харин тэрийг мэдэхгүй юм бол усаа ууж чадахгүй болно. Ойлгож байна уу?
тэрийг мэдэхгүй бол усаа ууж чадахгүй л болно. Бүр эртээр үед нэг хүн нэг өөр хүний гэрт очсон. Тэд ус байхгүйсэн болохоор нэг 0 орсон үед амар цөөрхөн нэг ус байсан гэсэн. Тэр нь жорлон байсан. Пөөх эднэр цөөр усаа энд хадгалт юм биш үү гэж бодоод инээдтэй байгаа зү. Амьдралдаа тэр хүн жорлон орж үзээгүй хүн байсан. Тийм хүн бол анхудаа харж байгаа юм чинь тэгж бодож олно гэсэн. Тэгээд сав авчраа тэр усыг уусан гэсэн. Инээдтэй зүйл тийм ээ. Мэдхгүй юм бол ийм байдаг. Харин мэдвэл энэ жорлын юм биш үү? Энэ нь бохир уус юм биш үү гэд. Харин тэрийг мэдхгүй юм бол ямар цөөрхөн усыг ингэж газар доор хадгалсан юм бэ л гэж бодох байх тийм ээ. Мэдээж мэдхгүй юм бол хангалттай тэгж бодох болно ч тийм. Яг үүнтэй адилхан итгэлийн амьдралыг мэдэхгүй л юм бол хүмүүс бүр хичээнгүй хийх гэж байдаг. Цэвэр ус уухын тулд хичээнгүй хийх ёстой биш. Гараанта асаавал ус гарна. Асаах юм бол гарна. Тэгсэн ч гэсэн гарахгүй байвал энэ гараа дэвтэрсэн биш үү? Асуудалтай юм биш үү гэд засвал болно. За, үүнтэй адилхан итгэлийн амьдралаар амьдрах үед үнэхээр энгийн байдаг. За, харин итгэлийн амьдралаар амьдрах үед үе шат гэж байгаа. Тэр үе шатны хамгийн дээдлийн шат нь юу вэ гэвэл бидний бодож байгаа амьдрал бол материалын ертөнц учраас мөнгөтэй байж л ингэж амьдрах шатн тийм ээ. Бидний махан бие бол мөнгөтэй байж материалын ертөнцид амьдарч байгаа болохоор. За харин Есүс Христийн ертөнц бол сүнслэг ертөнц учраас бидний сэтгэл уурсах ёстой гэж хэлж байдаг. За хэрвээ та бүхэн жишээ аваад ярил. За би аваарт ороод маш их цус алдсан гэж бодъё. Маш их цус алдаад бүр бие дотороо цус маш их алдсан гэж бодъё. Тэгвэл өөр юм хийх ёстой биш ээ. Их хоол идээд тех ёстой юм биш. Яг адилхан бүлгийн цусыг тэр хүний бие дотор оруулж өгөх юм бол тийм үстэй. За тийм болохоор ихэвчлэн хагалгаанд орж байгаа өвчтөе хүмүүсийг харах юм бол хагалгаанд орохоос өмнө хагалгааны өрөөнөөс хамгийн түрүүнд тэр хүний бүлэг цустай тохирох цусыг аваад тэр хүн хагалгахад ийм их цус алдах юм шиг байна гэж тооцоолоод тэр цусыг хадгалсны дараа хагалгаагаа эхэлдэг үстэй. Харин цусаа их алдаад байхад цус нөхөөлөх юм байхгүй байвал тэр хүн үхэн. Цусгүй үед тэр цусыг нөхөж өгөх юм бол болохтой адил бидний сэтгэл дотор байгаа бүхэл асуудлыг шийдэж өгөх нь Бурхны үг юм аа. Та нар сайн хийхгүйсэн ч гэсэн болно. Угаасаа бид нар сайн хийж чадахгүй хүмүүс. Сайн хийж чадахгүй хүний төлөө Есүс ирсэн. Бас Библи гэдэг нь өөрөө сайн хийдэг хүний төлөө бичсэн юм биш. Нүгэл биелдээд худлаа яриад муу амьдраад ийм хүмүүсийн төлөө Библийг бичсэн байдаг. Тийм болохоор бид нар худлаа яриад тулгаа хийгээд луйрдаад муу зүйл хийгээд завхаарад ингэж муу хүмүүс л энэ Библийг уншсан үед өөрчлөгдөж чадах нь Библи гэсэн ном юм аа. Сайн хүмүүст энэ Библийг уншуулад өөрчлөгдөх бол боломжгүй зүйл. Тийм болохоор та бүхний тэр сул тал та бүхний сул тал нь том байх тусам өөрчлөгдөх боломж нь илүү том болно гэсэн үг ойлгож байна уу? Муу байх тусмаа, мэдэхгүй байх тусмаа тэр нь илүү сайн зүйл. Харин эндээс хамгийн том асуудал нь юу вэ гэвэл мэдхгүй мөртлөө мэдж байна гэж хэлдэг хүн. Тэр нь маш их том асуудал байдаг. Манай сайн мэдэж чуулганд сайн мэдээ түгээгчнэр байдаг. Тэр хүмүүсийн дунд хамгийн хэцүү хүн нь тийм гэвэл мэдхгүй мэдж айгаа буруу юм мэдж байгаа мэдж мэддэг хүн шиг царайлж байдаг. Тийм болохоор бид нар юм зааж өгөх юм бол тэрийг сайн хүлээж авдаггүй. Тэгээ бид нар яг юу ярьдаг гэвэл за хөл бөмбөгний тамирчин зураг сайн зурлаа гэд тэр нь ямар ч хэрэггүй зүйл тийм ээ. Бейсболын тамирчин дуу дууллаа гэд тэр нь сайн зүйл биш үстэй. Тариалан эрхэлдэг хүн модонд сайн авирдаг гэд тэр нь ямар ч хэрэгтэй зүйл биш үстэй. Ойлгож байна уу? Бас тэр юу илээ? За малчин хүмүүс дуу сайн дууллаа гэд тэр ажилд ямар ч сайн нөлөө үзүүлэхгүй үстэй. За хамгийн чухал зүйл нь юу гэвэл одоо бидний амьдарч байгаа энэ дэлхий бол нүдэнд харагдахгүй байгаа бузар сүнс гэдэг зүйл байгаа мөн Бурхны сүнс гэж байгаа. Энэ хоёр сүнс маань байдаг.
Харин Библийг сайн уншаад үзэх юм бол Библи үнэхээр сонирхолтой зүйл нь нэг хүн ус үзмийн талбай байгаа тэр талбайн ажилчин байгаа тийм ээ. Тэр тариаланч бол тариалан эрхэлдэг ч гэсэн өөрийн газар байхгүй. Тийм болохоор байнга ядуу үлсгэлэн амьдардаг байсан. Харин нэгэн өдөр ус үзмийн талбайн эзэн тэр тариаланчид тэр талбайг даатгсан. Би алс хол улс руу яваа хэдэн жил ажиллаа хийх ёстой байна. Тэр хугацаанд би өөрийн газрыг чамд түр даатгий. Тэгсмэд нүүд тариаланч үнэхээр их баярлсан байх тийм ээ. Харин ус үзм тариад тэр ус үзм нь ургаад тэр шүүсийг нь шахаад зараад мөнгө олоод хоол идээд тэгэд тэр орлогоосоо 20% би чамд боол явуулъя. Тэр мөнгийг өгөл болно гэсэн. Тэгсвэд нүүд тариаланч нь үнэхээр их баярлсан. Тэгээд эзэн маань алс хол газар руу яваад бараг 10 жил 20 жилийн дараа буцаж ирнэ. Тэгээд нөгөө усан үзм үнэхээр сайхан байсан. Намар болох юм бол ус үзмэн боловсроод ус үзмийн өндөр нь үнэхээр сайхан англиан өнөртөж байсан. Тэгээд шүүсийг нь чахаад ус үзмээ ингээд гიშгээд хийх юм бол даарс болно тийм ээ. Тэгэд үнэхээр амттай үнэхээр англиан өнөртөйсэн. Тэрийг зарсан үед тэр тариаланчин хүний амьдрал нь үнэхээр элбэг болсон. Урд нь өөрийн газар байхгүйсэн болохоор хэцүү амьдраа түүхдүүдийн бие нүвтэх юм бол эмнэлэгч гэсэн явж чадахгүйсэн. Харин одоо амьдрал нь үнэхээр их сайжирсан. Өдөржингөө ус үзмийг аваад тэрүүгээр дарсыгээд шүүсийг нь шахаад тэгээд тэр өдрөөс эхлээд иддэг хоол нь өмсдөг хувцас нь өөрчлөгдсөн. Тэгээд тэрг аваад хувцас аваад хүүхдүүд нь бие нүвтэх юм бол эмнэлэгчсэн яваад эмчилгээг амархан хийгээд үнэхээр аз жаргалтай байсан. Тариаланч хүмүүс тэг бодсон. Энэ бүгдээр эзний ач гавьяа. Хүүхдүүдээ бид нар үнэхээр ядуу байсан. Одоо эзэн бутж ирэх юм бол та нар сайн хандаарай, сайн мэдлээрээ. Бид нар ингэж харах юм бол бүх зүйлийг хангаж өгсөн. Харин нэгэн өдөр нэг 2-3 жилийн дараа нэг ч хүн тэр тариаланч хүнд ядуу хүн гэж яриаггүй. Яа тэгвэл маш их мөнгө олсон болохоор гой хувцас өмсөөд баян хүн шиг амьдарсан болохоор тогтвортой амьдралтай болсон. Тэгэд өөрийн тэр талбайг ч гэсэн яг л тэр тариаланч бол миний их гэж бодож харин нэгэн өдөр боол маань ирсэн. Энэ тариалангийн талбай муу юм болоо сайн мэдэхгүй байна. Манай эзэн тариалангийн талбайн түрээсний мөнгө аваарай гэж бид нар явуулсан гэсэн. Нөгөө эзэн маань түрээсийн мөнгө авах гээд явуулсан боолд байсан. Тэгсэн үед нөө тариаланч маань баярлалаа ийшээ ирээрээ. Эзэн сайн байгаа зү харин ч би эзэнтэй холбоо баримаар байсан. Эзний би сайн уу гэд уул нь ингэж ярих ёстой хахад өөрийн газар гэж ботсон болохоор жоохон дургуун хөрсөн. Тэгээд нөгөө боолуудыг хараад жоохон дургуун хүрээд хөөе түрээсийн мөнгө авах гээд ирсэн бол тэгж хэлээд ямар бардам хэлтий ингээд. Бид нэр жоохон тэгж хэлсэн үү? Чи миний урдаас юм яриад өгнө үгүй юу гэд. Өөрөө бол хэзээж тгий гэж өрөөсө бодохгүй байсан. Тэгж хэлээч гэж бодоагүй харин тийм сэтгэл төрсөн. Хөөе бид нар юу ч хэлээгүй штэ та яагаад ингэж байгаа юм бэ гэсүүд чи миний өмнө шалтак тоочоол өнө гэд нөгөө хүмүүсийг би чамайг жоохон зоодох ёстой байна гэд. Уул нөгөө тариалан ч юм бол өөр ингээ гэж өрөөсө бодоогүй. Харин ингэж хэрүүл гарсан. Хөөе та нар чинь зөвхөн түрээсийн мөнгө авах гэж ирсэн хүмүүс эзтэй. Та нарт яах гээд байгаа юм бэ? Яагаад ийм бардам байгаа юм бэ гэд. Нэг эмэгтэй хатагтай ингэж хэлж байсан. Өглөө нөхөр нь ажилд явахаас өмнө маш их хэрэлдсэн гэсэн. Тэгээд нөхрийн ажлын цагаанд нөхсөн болохоор гялс цүнхээ аваад гэрээсээ гарсан гэсэн. Тэгээд ихнэр нь бүр уурн хүрээ тэрмүү нөхөр гээд. Эмэгтэй хүмүүс аяг угаах, хувцас угаах энэ нь үнэхээр хэрэгтэй зүйл. Аяг тавг угаагаад хувцас угаагаад ах юм бол тэр их санаа зовлонгууд маань байхгүй болчдөг гэж хэлдэг. Би л миний ихнэр аяг тавг угаах үед ч юм уу да тэгвэд бүр эртээр үес би л хизээч аяг угаадаг байсан. Яагаад гэвэл Америкт очиод үзсэн үед нөхөр нь ихнэрээс илүү эрт харах юм бол
Хоолоо хийгээд өндгөө шараад хоол хийждэг. Нэг талаасаа тэр нь гоё харагддаг. Харин тэгсэн үед цаг хугацаа өнгөрсөний дараа Америк эмэгтэйчүүд ачааны машин золоодж байсан. Харин солонгос үнэхээр сайхан зүйл нь ихнэр нь хүүхдээ хараад хоолоо хийгээд хувцас угаагаад цэвэрлэгээд би л ихнэртэйгээ тэр сайхан ажлыг дулаахгүй тулд ерөөсөө би галтогоо нэг ч гар хүрдэггүй. Би гэрлэхээс өмнө ганцаар амьдарч байсан болохоор бүгдийг хийж үзсэн л дээ. Хүмүүс тэр боолууд маань тэр эмэгтэй юу гэсэн гэвэл нөхөр нь гэрээсээ явсны дараа би яагаад ийм муухай хандсан болов гэд тэгэж бодсон гэсэн. Яг үндэ их нөхөр одоо ажилдаа явж байгаа юм чинь өдөржингөө ажилласаа хэцүү ажил хийх юм чинь би ингэж хандах ёсгүй штэ би яагаад ингэсэн болов гэд нөгөө ихнэр нь гэртээ ганцаараа гимшсэн. Тэгэд өөрийн буруугаа ухаарад би ямар муу эмэгтэй вэ? Би ястаа муу ихнэр байна. Миний нөхөр бол үнэхээр сайн нөхөр штэ өдөржингөө хэцүү ажилдаг гээл ингэж өөрийгөө буруу гэдгийг ухаарсан. Тэгээд ганцхан ингэж үгээрээ бодлоор ухаарсан биш үдээс хоош зах хороод нөхрийн дуртай хоол хийгээд гимшиж байгаа сэтгэлээр материал аваад нөхөр ирэх юм бол амттай шүл буцалгаж өгөөд хоол игээд нөхрөө уучлаарэ гэж хэлэхээстэй гэж бодсон. Би яагаад ингэж муухай хандсан болоо гэж бодсон. Тэгэд хоолоо хийгээд шүл ингээ буцлаад ижсэн үед нөхөр ирэхийг л хүлээгээд сайхан байсан. Харин нөхөр нь яг гэрээд хонхны дугдing доон гэж дуурсан үед гинт бүр иммүү зайлэг гэд бүр иммүү нөхөр гэд гинт тийм сэтгэл нь төрсөн гэсэн бүр. Өдөржингөө тийм сэтгэлтэй биш байж байгаад би 20 ангид ихэвчлэн хүнд гэмт хэрэгтэнтэй уулзаж зөвлөгөө өгдөг байсан. Би Сувон 20 ангид 5 жил, Тэжон 20 ангид 5 жил гээд нийт 10 жилийн турш 20 ангид Библи зааж өгсөн. Надтай уулзсан хүмүүсийг харах юм бол маш олон гэмт хэрэг үйлдэлсэн хүмүүс, харин ихэвчлэн би хүнд гэмт хэрэгтэнтэй уулзаж Библи заадаг байсан. Нэгэн өдөр маш алдартай зодонч хүмүүстэй би уулзсан. Харин тэр хүмүүс заримдаа гэмт хэрэг үйлдэлсэн хүмүүс бол гэмт хэргийн нууц гэж байдаг. Шүүгчийн хүн бол хилдэггүй нууц гэж байдаг. Нуудаг зүйл. Пэж мэдхгүй өөрийн дотор яг өөрийн гэмт хэргийн нууц гэж байдаг. Хүн гэдэг үнэхээр сонирхолтой зүйл. Нууц байх тусмаа тэрийг хэлмээр байдаг сэтгэл төрж байдаг. Харин тэр нууц бол хүнд чамаагүй хүнд бол ярьж болохгүй шүү дээ. Тийм болохоор би пастор учраас надад ингэж хэлдэг хүмүүс их байсан. Тэгээ цаг зав гарах юм бол хүмүүс өөрийн гэмт хэргийн тухай надад нууцаа хэлж байсан. Тэр хүмүүс эхэндээ сайн мэддэггүй. Харин нэг хүмүүсийн яриаг сонсоод үзсэн үед яг хүмүүсийн ярьж байгаа хэв маяг нь яг адилхан байсан. Эхлэлдээ юу гэдэг вэ? Би энэ өдөр хүртэл бол үнэхээр аз жаргалтай байсан гэсэн ийм бодол төрхөөс өмнө үнэхээр аз жаргалтай амьдарсан гэж хэлдэг. Яг эхлэн тэгж эхэлдэг. Тэгээд яриандаа ингэж яваал юм бол яг гэмт хэрэг яг энэ үеэс эхэлсэн гээл ярьдаг. Би тэрэд өөрийн ухаангүй байсан гэд. Бүгдээрээ л тэгж яг адилхан хэлж байдаг. Тэрэд миний ухаан байхгүйсэн гэд. Хүмүүс бол мэдхгүй боловч юу ч болоогүй юм шиг санагдсан ч гэсэн бидний дотор төрж байгаа тэр бодлыг буудсар сүнс удирдах байдаг учраас тэг усууч минь тариаланч би эзэндээ сайн хандах ёстой гэж бодоод байгаа мөртлөө дараа нь эзний хүүг явуулсан үед ч гэсэн эзэн хүүрийн хүүгийг явуулсан байна. За би тэр хүүд бол үнэхээр уучлалт гуйх ёстой. Өөрийн буруугаа би хүлээх ёстой. Би яагаад ингэж байгаа юм болоо гэд. Харийг тэгсвээ дахиад сэтгэл нь өөрчлөгдсөн. Гуйлаа гэд болох уу? Би хүн алсан штт. Угаасаа. За би төгсгөлийг харах ёстой. Эзний хүүгч гэсэн алчих юм бол эзэн ч гэсэн хөгшөрсөн чинь энэ газар биднэрийг болно гэд. Нэг иймэрхүү бодлоор өөрчлөгдөөд бидний амьдралыг тэгж удирдах байсан.
Ихэвчлэн бид нар ингэж бузар сүнсний бодолд автагддаг. Би ингээ Библийг унших үед миний дотор яг төрж байгаа тэр бодол нь хэнийх вэ гэдгийг яг тодорхой олж харсан. Энэ бодол нь минийх биш вэ даа. Бузар сүнс намайг одоо удирдах байгаа юм байна. Намайг одоо уруу татж байгаа юм байна. Одоо тэрний оруулж байгаа тэр бодол энэ нь бузар сүнс оруулж өгж байгаа бодлоо. Би энийг дагах юм бол би сүйрнэ. Яг тодорхой энэ нь харагдаж байсан. Тэгээ би тэрийг туршсанаас хойш ингээд итгэгч нартайгаа уулзаж зөвлөгөө өгөх юм бол энэ итгэгч яг би тэрэд ингэсэн яг энтэй адил там бузар сүнсэд чирэгдэж байгаа юм байна гэд. Кимжон итгэгчтэй анх уулзсан үед би хэлж өгсөн. Би түүнийг харсан үед бол яг бузар сүнсэд чирэгдэж байгаа нь тодорхой харагдаж байсан. Игчээ та Есүст итгэх ёстой шүү гэсэн үед дараа итгэя гэж хэлж байсан. Бузар сүнс энэ Кимжон итгэгчийг сүйрэл рүү оруулахын тулд нөхөртэйгөө салуулаад Кимжон итгэгчийг сүйрэл рүү авчрахын тулд нөхөртэйгөө салаад тэгээд дараа нь охинтойгоо бас салгаад тэр надад яг ил тод харагдаж байсан. Өөртөө тусалж байсан ах ээжигээ бас хөөж гаргаад яагаад ингэсэн бэ? Нөхөртэй хамт амьдрах юм бол амиа хорлож чадахгүй үстэй. Амархан биш тийм ээ? Бас жоохон охиныг хажууд нь байлгах юм бол амиа хорлох хэцүү үстэй. Ах ээжтэй хамт байх юм бол хэцүү үстэй. Бузар сүнс мэн түүнийг алахын тулд тэгж бүх хүмүүсээ салгасан. Тэг нэгэн өдөр шөнө нэг хүн хажуугаас Кимжон гэж дуудсан гэсэн. Чи өдөө өртөл үнэхээр хэцүү амьдарсан. Чи одоо амарх ёстой. Нэг ч удаа өөрийн сэтгэлийг тэгж ойлгож чи хэцүү байсан уу гэж ойлгож исэн хүн байхгүйсэн гэсэн. Тэгээ нэг л өөрийгөө амар сайн ойлгож өгч байгаа юм шиг санагдаа сайхан байсан гэсэн. Тэгсэн үед хажуугаас цонхооны үсэр гэд 38 давхар орон сууцсан. Хүмүүс бол үхэхийн төлөө амьдардаг. Үхэх юм бол дуусна. Үхэх юм бол бүх зүйл дуусна. Үхэх юм бол ч амар тайван болно. Дуусна штэ гэд. Кимжон итгэгч надад ингэж хэлсэн. Өөрөө тэрэд арх уусан байсан бол урд нь арх ууж байсан гэсэн үг тийм ээ. Би түүнийг ойлгодгоо угаасаа. Тэгээд итгэдэггүй хүмүүс бол арх уудаг шүү дээ. Тэгээд мэдрэлийн ядаргааны ийм уусан байсан бол тэр үед баг үсрээд үхэх байсан байхаа гэж хэлж байсан. Харин яг нэг сарын өмнө нэг найз маань орой амиа хорлсон гэдгийг сонссон гэсэн. Дараачин өдөр өглөө хамтдаа уулан дайврыг гэж уулан ярьж байсан. Тэр найз байсан. Тэг яг өглөө нь уулзгаж байсан үед тэр өдрийн шөнө амиа хорлох ямар шалтгаан байхгүйсэн боловч амиа хорлсон гэж хэлж байсан. Уусанд ордог байнд амиа хорлсон гэж хэлж байсан. Тэгээд нөгөө Кимжон итгэгч бодохдоо тэр үед миний найз энэ үгийг сонсоод амиа хорлсон юм биш үү гэд үнэхээр их гайхаад шууд гэрийн цонхоо хаагаад төгчсөн. Харин үнэхээр сонин зүйл нь тэр өдрийн шөнө нэг найз нь түүн рүү залгсан гэсэн. Ягчаа юу хийж гин гэд би одоо мэдрэлийн эмчийг хайж байна гэсэн. Ягчаа өнөөдөр би танд энийг заавал хэлэх ёстой байна гэж хэлсэн. За юу юм бэ хэлээрэй гэсэн. Та манай пастортай нэг удаа уулзаач. За уулзъя. Яаж уулзах вэ? Та маргааш өглөө KTX суугаад Сөүл түрээд ирээ гэд. За тэгэд уулзаа гэсэн. Тэгэд уулзсан. Тодорхой ингээд сайн харах юм бол бузар сүнс удирдах байгааг харж байна. Бас эзэн бид нарыг удирдах байгаа амьдралыг харах боломжтой. Та бүхэн дунд төрж байгаа тэр бузар сүнс. Тэрийг харах юм бол бузар сүнсийн удирдамжийг авах үед тэр уусажмын тариалан ч гэсэн би эзэн сайн хийх ёстой гэд бодсон ч гэсэн яг нүүр тулц амьдрал тулгарсан үед бол тэр бузар сүнс маань эзний боолыг эзний хүүг алж эцэстээ ингэж сүйрэл рүү дагуулж явж байгааг харах боломжтой. Бид нар бол мэдгүй юм бол тэрийг дагаж авахаас аргагүй. Харин жоохон ч гэсэн Библийг мэдэх юм бол энэ хүн одоо бузар сүнсэд чирэгдэж байгаа юм байна штэ гэд энэ нь ил тод харагдах болно. Тэгээд тэр хүн Игч Есүс итгээрэй гэсэн үед дараа итгэе гэж хэлж байсан. Одоо хэзээ хүн тодорхойг байхад бузар сүнс байна түүнийг удирдах байхад тийм ээ. Тэгээд би бүр та бүү юм болдон шүү гэд би хэлж өгсөн. Тэгээд нөгөө игч нь бүр гайхаад тэгээд тэр өдөр Есүст итгэсэн. Үнэхээр талархалтайгаар
Бидний амьдрал ч гэсэн эдгээр зүйлүүд байгаа учраас бид нар Бурхантай яг адилхан замаар явх үед байн саад хийж бидний замыг салаатай болгож маханбийн дур хүслийг илүү гоё харагдуулж ингэж сатан удирдах байдаг. Харин бузар сүнс биднийг чирж яадаг зам бол үнэхээр өөр зам байдаг. Бузар сүнсний замаар явж байгаад эзний замаар явах юм бол үнэхээр хэцүү болдог. Тийм болохоор Есүст 12 шавнар байсан ч гэсэн Есүстэй шал өөр эсрэг үзэл бодолтой хэдэн мянган жилийн турш сатаны үзэл бодлын тунд амьдарсан болохоор тэд нар амархан итгэлийн амьдралаар амьдрах ч юм уу Есүсийн үгэнд амархан итгэж чадхааргүйгээр бидний сэтгэлийг өөрчилсөн байгаа. Тийм болохоор бид нар тэр үед яах ёстой вэ гэвэл өөрийн бодлыг хаяж эзний үгийг итгэх итгэлээр тодорхой урагшлах юм бол тэр үед Бурхны сэтгэл бидний сэтгэл нэг болж чадна. Бурхны сэтгэл бидний сэтгэл нэг болж урсах юм бол үнэхээр гайхалтай. Үнэхээр гайхалтай. Бид нэр хоол идэх үед яагаад хоол иддэг вэ? Яагаад будаа иддэг вэ? Будаа дотор тэжээл байгаа, бас цардуул байгаа учраас тэрийг идэхийн тулд бид нэр хоол иддэг тийм ээ. Яагаад мах иддэг вэ? Тэр дотор уурга байгаа, кальц байгаа. Тийм болохоор бид нэр тэрийг идж байгаа. Үүнтэй адилхан үгэн дотор байгаа тэр зүйлүүд маань бидний сэтгэлийг итгэлээр өсгөж, сүнслэг талаар эзний сэтгэл рүү урсуулахын тулд, нэг сэтгэлдээ болгохын тулд ажилдаг. Гэвч сатан бол бидний сэтгэлийг огт эсрэг замаар ингэж удирдах байдаг. Есүст 12 шавнар байсан боловч үнэхээр Есүсийн ажлаа хийж байгааг харсан болохоор өчтөө хүмүүсийг ч гэсэн эдгэж байгааг харсан болохоор өөр хүмүүсийг бодвол тэр 12 шав маань Есүстэй ойрхон байсан байх тийм ээ. Харин тэгсэн ч гэсэн ямар нэгэн асуудал тулгарх юм бол сатаны хэдэн мянган жилийн турш хүнийг удирдах ирсэн тэр үзэл бодолтой учраас эзэнтэй таарахгүй л зүйл гарах юм бол эзний үгийг шууд хүлээж авахгүйгээр энэ одоо боломжтой зүйл лүү? Юм боломжгүй юм биш үү гэд нэг иймэрхүү маягаар бид нар хүлээж авдаг. Бид нар харах юм бол үнэхээр боломжгүй зүйл Есүсийн хэлж байгаа үг нь. Галилийн Кана хуурмын найранд ус үсвийн дарт дууссан үед ваар ус дүүргээ тэрийг өгөөрэй гэсэн мэт. Үнэхээр боломжгүй зүйл тийм ээ. Бүгдээрээ ийм байдаг. 38 жил өвчтэй байсан хүн ч гэсэн бас төвсгэрээ аваад яв гэсэн үед үнэхээр боломжгүй зүйл. Самарын эмэгтэй ч гэсэн энэ уснаас уух юм бол дахиж сангана. Харин миний өгсөн уснаас уух юм бол хизээж цангахгүй гэсэн. Энэ дэлхийд юу гэж тийм уус байт юм бэ? Ерөөсөө боломжгүй зүйл эзтэй. Хүн дахин төрөхгүй л юм бол эзний улс руу явж чадахгүй гэсэн. Хүн яа дахиж төрөх юм бэ? Ихийн гидсэн дахиж орж гарах ёстой гэсэн үг үү? Яг ингэж бодох юм бол сүнслэг ертөнцийн бүгдээрээ ийм байдаг. Яг эзний үгийг сонсож яг урагшлсан үед бол Адам Ева хоёр гим нүгэлснээс хойш өрүүлж бид нар сатаны удирдамжинд ор явсан. Тэгвэл сатан биднийг яаж байгаа вэ? Бид нар дайн хийх үед зүгээр дайн хийдэг биш. Хамгийн түрүүнд шууд довтолдог биш. Эсрэг дайсан хүмүүс, газрын миний одоо хаана нуусныг бас байрлалын цэргүүд хаана одоо газрын мин байгааг бас гүүр нь одоо хаана бүгдийг ажилсан дараа дайнаа эхлүүлдэг. Хэрвээ бид нар хоошоо ухрах ёстой үеийг арах юм бол яах вэ? Хамгийн түрүүнд гүүрээ бид нар тэсрэх бөмбөгөөр таслах ёстой тийм ээ. Тэгээ өөр замаар бид нар явах ёстой. Тэгээ тэр зам дээр бид нар газрын мин суулгаа тийм ээ. Яг иймэрхүү маягаар бүгдээрээ ингэж хийдэг үстэй. Үүнтэй адилхан сүнсний ертөнцид ч гэсэн сатан бидний итгэлийн амьдралаар амьдарч Есүсийн талд орохыг хүсдэггүй учраас бидний амьдардаг тэр бүх зүйлийг Есүсийн аргаас огт өөр аргаар суулгаж зааж өгсөн байдаг. Бид нар хичээнгүй амьдрах ёстой гэж, хичээнгүй амьдарч ижил сайн амьдарч чаднаа гэж бид нар зааж өгсөн байдаг. Харин Есүс биднэрт юу гэж хэлж байгаа вэ гэвэл бидний бодолтой огт эсрэг юм ярьж байгаа болохоор бид нар өөрийн бодлоор жоохон ч гэсэн өөрийн бодлыг хүлээж авах юм бол Есүстэй нэг болж чадахгүй. Есүст итгэж байна гэдэг нь юу гэсэн үг вэ гэвэл миний бодол Есүсийн үгтэй өөр байсан ч гэсэн Есүсийн үг үнэн учраас Есүсийг хүлээж авсан үед тэр үед бидний сэтгэл Есүстэй нэг болж чадна. За тэгвэл юу болох вэ? За
Бодож үзээрэй. Заримдаа эхнэр нөхрүүд салдаг үстэй. Яагаад салтыг мэдэх үү? Эмэгтэй хүмүүс бол сайн мэдэхгүй нэг. Харин эрэгтэй хүмүүс бол ихэвчлэн эмэгтэй хүнтэй гэрлэх үед зүгээр амьдардаг хүн байгаа. Харин хитрхийх эхнэрийг хайрладаг эрэгтэй хүмүүс гэж байдаг. Эхнэрийг хитрхийх хайрладаг эрэгтэй хүнтэй гэрлэх юм бол амьдрал нь үнэхээр их хэцүү болдог. Их нөхөр маань мэдээж их нэртэй хайртайсан ч гэсэн аавдаа ч гэсэн хайртай, дүүгээ ч гэсэн бодож ингэж өөр хүмүүсийг ч гэсэн бодох хэрэгтэй. Харин би энэ эмэгтэй байхгүй мал үхнэ гэсэн тийм эрэгтэй хүнтэй амьдрах юм бол жоохон зовлонтой байдаг. Тийм хүмүүс бол эхнэр нь үнэхээр их хайр хүрм учраас өөр хүнийг ч гэсэн харахгүй. Ойлгож байна уу? Тийм болохоор хүмүүс ингэж амьдралдаа эхнэр нөхөр хоёр заримдаа маргах үеч гэсэн энэ зүйлээс болж юм байдаг. Хэд хоногийн өмнө манай сүмд болон өөр сүмд явдаг нэг хоёр эхнэр нөхөр хүн маань манай сүмд ирсэн. Тэгээд тэр хоёрын үгийг би сайн сонсч үзсэн. Тэгсэн үед нөгөө эмэгтэй хүний буруу байсан. Харин Кангнам сүмд бол ийм яриа байд юм лээ. Паукс пастор баян эрэгтэй хүний талд ордог гэж. Тэгээ нөгөө итгэгч гэсэн тэр мэдэж байсан. Тэгээ нөгөө эмэгтэй итгэгчд жоонд би загинсан. Та буруу исэн байна гэж. Тэгсвэд нөгөө эмэгтэй итгэгч маань юу ч хэлэхгүй байсан. Яагаад гэвэл за энийг сайн мэдэх ёстой шүү. За эмэгтэй хүмүүс бол жижигхэн зүйлээс нь ч гэсэн бүгдийг хэлчихдэг. Харин эрэгтэй хүмүүс бол твчдэг учраас ихэвчлэн баг юм ярьдаггүй. Тэгээ би их нэртэйгээ гэрлээд нөх удааг байхад нэг цуглаан байсан болохоор их нэртэйгээ хамт явсан. Тэг эрэгтэй хүмүүс бол би бинийг хараад зүгээр л ингэж би бинийг хараад лсэн. Харин эмэгтэйчүүд бол 2 цагийн дотор бүр бүх юмаа ярьцдаг. 2 цаг дотор яаж тэр бүх зүйлээ ярьдیں۔ Бүү мэд одоо бүгдийг ярьдаг. Эмэгтэйчүүд бол тийм ээ та нар мэднэ үсттэй тийм ээ. Тэгдэг үсттэй. Тэгэд эрэгтэйчүүд тэрийг харах юм бол жоохон дургу байдаг ч гэсэн твчдэг. Эмэгтэй хүмүүс бол бүр нарийн юмнуудаа бүгдийг ярьцдаг. Тэгэд энэ нь эмэгтэй хүний ялгаа яг ингэж гардаг. Эндээс гардаг. Тэгэд энэ эмэгтэй итгэгч маань нөхөр нь буруу хийсэн юм ч гэсэн байгаа. Эмэгтэй хүн нь буруу хийсэн юм ч гэсэн байсан. Харин нөхөр нь юу ч хэлэхгүй байсан болохоор эмэгтэй нь өөрийгөө зөв хийсэн гэж бодоод за эрэгтэй хүмүүс бол ихэвчлэн ярьдаггүй. Харин эмэгтэй хүмүүс бол бүр үнэхээр их цалчаа юм шиг их юм ярьдаг үстэй. Тэ би тэр нөхөр нь хажууд юу ч ярихгүй байсан. Харин тэр нөхрийн царайг харсвэ твчж байсан. Харин эмэгтэй хүн бол бүр яриад л ясан. Тэ би загинсан. Жохон юм ярьсан. Тэгсэн үед нөгөө эмэгтэй итгэвч нь жохон гайхаж байсан. Эрэгтэй хүн ч гэсэн эмэгтэй хүн шиг заавал ингэж ярих ёстой юм уу? Ингэж ярихгүйсэн ч гэсэн сэтгэлээр бие биений ойлгоод өөрийн буруугаа ингэж мэдчихэл байгаа штэ гэд. Тэгээ нөгөө дараа нь тэр эмэгтэй итгэвчсэн тэр мэдэрсэн. Тэгээд тэр эхнэр нөхөр маань бие биенийг ойлгоод тэр асуудлаа шийдэд явсан. Үнэхээр талархалтайгаар. За хүн болгон өөр өдөг. Есүсийн сэтгэл бидний сэтгэл бол өөр учраас бид нэр харахад бидний үзэл бодлоор хичнээн итгэлийн амьдралаар амьдрийгсэн ч гэсэн амьдрч чадахгүй. Тийм болохоор бид нар зөвөр Есүсийн хэлсэн үгийг сонсоод Есүс бас төгсгөрөө аваад яв гэсэн тэр үгийг сонсох үед бид нар бол бүр өөрөж мэдлгүйгээр Есүс бас төгсгөрөө аваад яв гэсэн үед би одоо босож чадахгүй гэдгийг бид нар шүүмжилж эхэлдэг. Тийм үстэй. Тэгж шүүмжилж байгаа нь буруу юм аа. Яагаад вэ? Есүс бол хаан бидтэй. Есүс босоод яв гэх юм бол за хаан биднэрт тушаал гаргах юм бол эзэн минь энэ буруу, энэ зөв гэж эзний өмнө тэгж ярих юм бол бид нар үхэн үстэй. Эзэн бол өөрөө хаан учраас тэр эзэн бос төсрөө аваад яв гэж хэлэх юм бол босоод явбал болно. Би одоо босож явж чадахгүй гэдгийг энийг одоо шүүмжилж байгаа нь буруу юм а гэсэн үг ойлгож байна уу? Эндээс бүх юм тодорхойлогдно. Ойлгож байна уу? Тийм энэ юм аа. Харин та нар бүгдээрээ тийм шүү дээ.
Есүс юм хэлж хахад энэ одоо бүтхүү гэд. Илишад тэгж хэлдэг. Маргааш яг үдээд Самари даамын хаалан дээр нэг хэмжүүр сайн гурилын нэг шиглээр, хоёр хэмжүүр арваг нэг шиглээр зарах болно гэсэн. Тэр хааны гарын түшмэл ингэж хэлдэг тийм ээ. Тэнгэр цонхнуудыг хийсэн чи ийм зүйл байж болно гэж үү гэж хэлдэг. Тэгсэн үед Илиша чи үүнийг өөрийн нүдээр үзэх боловч чи үүнээс идэх боломжгүй гэж хэлдэг. Яагаад вэ? Хааны түшмэл бол ухаантай учраас маргааш Самари даамын хаалган дээр нэг хэмжүүр сайн гурилын нэг шиглээр, хоёр хэмжүүр арваг нэг шиглээр зарах болно гэдгийг энэ боломжгүй, энэ бүтхүү гэд эзний үгийг бүтхүү гэж юм боломжгүй гэж хэлж байдаг. Харин эзний үг бол үнэн. Та бүхний сэтгэл Бурхны үгтэй яг адилхан байвал итгэлийн амьдралаар амьдрах амархан. Харин та нарын сэтгэл эзний үгтэй өөр байхад эзэн тэгж өөрөөр хэлж байгаа юм бол та нар сэтгэлдээ тоормоц гიშгэх ёстой. За би буруу, эзний үг зөв штэ гэд. Тэгээ Ноагийн үеч гэсэн бороо орно гэсэн үед KBS-ийн мэдээн дээр ч гэсэн бороо орно гэж хэлээгүй штэ гэд. Яг нөхцөл байдлыг харах юм бол өөрсдийн бодлоор бол бороо орохгүй. Харин эзэн бол бороо орно гэсэн. Өөрийн шийдвэр зөв үү, Бурхны шийдвэр зөв үү гэж Бурхан асууж байна. Ноагийн үеийн үед ч гэсэн бүх хүмүүсийг ингэж суйрлах ёстой байсан боловч Бурхан нэг удаа боломж өгсөн. Та нар энэ үеийг эсэргүүцэж өөрийн бодлыг дагаж сайн муу мэдүүлэгч юм сэтсээ. Та нар бүгдээрээ Адамын үр удам учраас гарцаагүй суйрах ёстой. Харин одоо би та нарт нэг боломж өгöd. Чи өөрийн бодлыг авах уу, миний үгийг сонсох уу гэд эзэн боломж өгсөн. Бурхан ийм зүйлүүдийг маш их өгсөн. Яагаад вэ гэвэл Бурхантай нэг сэтгэлдээ болохын тулд хамгийн том асуудал нь юу гэвэл би Библийг уншин ч гэсэн чухал боловч миний бодол зөв, Бурханы бодол зөв, энийг сайн ялгаж чадах ёстой. Есүс 12 шавьыг дагуулж 3 жилийн турш хамт байсан. Тэр 12 шавнар бол хэвээрэл тэнгэр тариалагдсан сэтгэл биш, ертөнцид хамаарсан тэр сэтгэлээр амьдарсан. Үргэлж өөрөө тийм үзэл бодлоор эзнийг дагсан болохоор Есүстэй өөр сэтгэлтэй исэн. Нэгэн өдөр Есүс эдгээр хүмүүст гайхалтай ертөнц байгааг харуулахыг хүссэн. Тэгээ Петр, Иохан, Яаковыг дагуулад өндөр ууланд гарсан. Үнэхээр их гайсан тийм ээ. Тэр үед Мосе, Элиятай уулздаг үстэй тийм ээ. Хэдэн зуун жилийн өмнөх хүмүүс. Мосе бол 1400 жилийн өмнө амьдарч байсан хүн байгаа. Тэгээ тэд нэр өндөр ууланд тэднэртэй ярьсан гэдэг нь үнэхээр ойлгомжгүй, боломжгүй зүйл боловч Петр яг тийшээ очоод эзэн Мосе, Элиягийн үгийг сонсоод Петрийн дотор ямар сэтгэл төрсөн гэвэл бид энд байгаа нь сайн боллоо. Бид нар таны төлөө 3 цацар барьж өгье. Нэгийг танд, нэгийг Элия, нэгийг Мосед барьж өгье гэсэн. Петр үнэхээр сайн байгаа зү. Өөрийн юмыг ерөөсө бодохгүйгээр эзний төлөө хийж өгье гэд. Тэгэд Элия ингэж хэлдэг. Тэгээд эдгээр хүмүүс яг яадаг гэвэл Библи үнэхээр сонирхолтой байна. За, энд урд байгаа Библийг хайгаад унших юм бол Матай 16-ийн 21 дээр харах юм бол тэр цагаас эхлэн Есүс Христ шавнартаа өөрийн Иерусалим руу явах ахлагчид, ахлах тахилч нар болон хуулийн багш нараас их зовлон амсах, алуулах 3 дахь хоног дээрээ амьдлах ёстойгоо илэрхийлж эхлэв. Яг тэрнээс өмнө бол Есүс хүмүүс намайг хэн гэж дуурдаж байна ээ? Зарим нь баптизм Иохан, Элия, айлсэл, зарим нь иш үзүүлэгч хэлж байна гэсэн үг. Та нар намайг хэн гэж бодож байна гэсэн үг 16 дугаар ишлэлээр 16 дугаар ишлэлээр за 15 дугаар ишлэлээр тэр харин та нар намайг хэн гэж шилэх вэ гэсэнд Симон Петр та бол Христ амьд бурхны хүү мөн гэв. Эзэн та бурхны хүү мөн гэж хэлж байна тийм ээ. Христ болохын тулд заалман дээр бидний нүглийг угаахын тулд Христ болох ёстой зү тийм ээ. Тэгэд Есүс Симон чи ерөөлтэй ээ гэсэн тийм ээ. Тэгээд өөрөө загалмын дээр дараа цовлогдох тухай хэлж байна. Тэ Симон Петр юу гэсэн бэ? Эзэн битгий тэгээрээ танд тийм хэрэг болохгүй гэж хэлдэг. Тэгсэн үед сатанаа зайлч намайг бүдрүүлж байна гэж хэлдэг. Яагаад вэ? Христ болохын тулд
загалмайн дээр цовлогдсоор бидний нүглийг угааж тэгснэр Христ болно үсттэй. Харин Симон Петр бол юу гэж хэлсэн бэ? Эзэн Христ болох нь сайн, харин загалмайн дээр цовлогдохыг хүсэхгүй байгаа учраас битгий тэгж хийгэрэй гэсэн. Харин тэр үед сатанаа зайл гэж хэлдэг тийм ээ. Тэгэд Петр, Яаков, Йоханыг өөрийн сэтгэлээр биш, эзний ертөнц рүү удирдахын тулд өндөр уул руу дагуулж аваад Бурхантай хамт байгаа тэр ертөнцийг харуулж өгсөн. Тэгээ Петр, энд байгаа маань бидэнд сайн боллоо. Хэрв таныг хүсвэл энд 3 цацар барьж өгье. Нэгийг нь танд, нэгийг нь Мосед, нэгийг нь Элиад зориулъя гэсэн. Тэгж хэлсэн. Харин одоо хүртэл Петр бол хүний махан байн бодолд автсан байгаа учраас эзний хэлсүүгийг шууд хүлээж авч чадахгүйгээр өөрийн бодолд ингэж автагдаж байна. Петр тийм байгааз тээ. Тийм байгааз. Тийм байна. За энэ талаар яагаад хэлж байгаа вэ гэвэл бид нар ч гэсэн яг ийм байдаг шүү гэдгийг хэлж байна. Ойлгож байна уу? Есүс итгэж байгаа боловч сүм заяаваа цуглаанд сууж байгаа ч гэсэн, ивэл аваад гин нүглээс уучлагдсан ч гэсэн ямар нэгэн ажил болох үед миний бодлоор бол гээд Бурхан босоод яв гэсэн үед уул нь ёсоор нь хийх ёстой боловч бид нэр бодолдоо би одоо алхаж авч чадах юм болоо гэд ингэж өөрийн бодлоор бодож байдаг гэсэн үг. Өөрөө бодож өөрөө шүүж болохгүй юм шиг байна гэж бодож. Бурхан маргаашааг үдээд нэг хэмжүүр сайн гуйрлыг, нэг шиклэр, 2 хэмжүүр авраг, нэг шиклэр зарах болно гэсэн. Ийм боолол үнэхээр сайхан штэ гэд харин боломжгүй бүтэхгүй зүйлээ. Эзэн тэнгэр цонхнуудыг хийсэн ч гэсэн ийм зүйл байж болох уу гэж хэлдэг. Энэ нь хэдэн мянган жилийн турш сатан биднэрт суулгаж өгсөн хүний үзэл бодол гэдэг зүйл. Эпес 2 дугаар бүлэг ингэж хэлдэг. Та нар өөрсдийн нүгэл хилэнц дотор үхсэн байв. Та нар өөрт нь нүгэл хилэнц дотор энэ ертөнцийн заншлын дагуу агаарын хүчний ноёрхогч буюу эдвэгэд уул хургийн хүүгүү дотор ажиллаж буй сүнсийг дагаж явсан гэж хэлсэн байгаа. Тэдний дунд бид ч бас бүгдээрээ урд нь ертөнцийн заншлыг дагаж агаарын хүчний ноёрхогч буюу эдвэгэд уул хургийн хүүгүүд болж ажиллаж буй сүнсийг дагаж явсан гэж хэлж байна. Тэгээд тэдний дунд бид ч бас бүгдээрээ урд нь махан бие болон санаа бодлын хүслүүдээ өөгшүүлэн махан биеийнхээ хүсэл тачааллуудаар амьдарч байв. Мөн бусдын адил төрлөхөөр уур хилэн хүртэх хүүхдүүд байсан гэж байна. Бүгдээрээ махан биеийн хүсэл тачааллуудыг дагаж төрлөхөөс уур хилэн хүртэх хүүхдүүд байсан гэж байна. Тийм болохоор энэ зүйлээс та нар гарах ёстой, чөлөөлөгдөх ёстой. За яаж эндээс гарах вэ? Есүсийн үгийг итгэж, Есүсийн үгийг дагснаар ямар ч асуудал тулгарсан ч гэсэн эзний сэтгэлдээ нэг сэтгэлдээ болох юм бол, үгийг хүлээж авах юм бол нэг сэтгэлдээ болно. Бос тэсгэр аваад явгсан үед тэр үед Есүсийн сэтгэл, өвчтөе хүний сэтгэл бол өөр байсан. Би алхаж явж чадахгүй штэ гэсэн тийм сэтгэлдээ байсан баг тийм ээ. Ингэж өөр сэтгэлдээ байсан. Харин Есүсийн хэлсэн үг юм чинь болох юм биш үү? За босоод эсрэг аваад явъя гэд тэгсэн үед тэр өвчтөе хүний сэтгэл эзэнтэй нэг сэтгэлдээ болсон. Өвчтөе хүний сэтгэл маань эзэнтэй нэг сэтгэлдээ болох юм бол та бүхэн ямар ч асуудал, ямар ч өвчин, ямар ч хараал, ямар ч хэцүү нөхцөл байдлын дунд байсан ч гэсэн эзний шийдэж чадахгүй ажил хийж нэгч байхгүй. За тэгвэл Есүс бидний дотор ажиллахын тулд миний сэтгэл эзний сэтгэлдээ нэг сэтгэлдээ болох юм бол бидний сэтгэл ингэж холбогдсноор дамжуулан тэр холбоосоор дамжуулан би гэдэг хүн бол үнэхээр бузар заан байсан ч гэсэн эзний тэр дүүрэн зөвхт байдал нь бидний зөвхт байдал болж өөрчлөгдөнө. Би алхаж авч чадахгүйсэн ч гэсэн эзний зөвхт байдал маань мэд дотор орж ирэх юм бол намайг ариун болгож алхаж авч чаддаг болох нь ойлгож байна уу? Би бол үнэхээр бузар заваа хүн боловч би ямар ч хүчгүй хүн боловч эзний хүч чадал орж ирэх юм бол тэр хүчнийг ялан дээлж би ямар ч хүчгүй, ямар ч хайргүй хүн байсан ч гэсэн эзний хайр орж ирэх юм бол, эзний найдвар орж ирэх юм бол, ингэж эзэнтэй нэг сэтгэлдээ болсон тэр үеэс эхэлж, эзэн бидний дотор амьд ажиллаа хийж эхлэх болно. Тийм болохоор миний хийх ажил гэж нэгч байхгүй. Эзэн өөрөө бүгдийг биелүүлж өгөх тийм амьдралтай болж чадна гэсэн үг. Тийм болохоор Есүс бол яасан гэвэл албаар Петр, Яаков, Йоханы дагуултан өндөр ууланд гарсан. Тэгээд Есүсийн дүр төрх нь өөрчлөгдсөн.
Үнэхээр нүүр нь нар мэт болж, хувцс нь гэрэл мэт болж, үхээд 1000 жил болсон Мосе мөн Элиа гарч ирээд үнэхээр их гайхсан тийм ээ. Петр тэрийг хараад "Эзэн минь ээ, ийм ертөнц байсан юм үнэхээр сайхан юм аа. Би та нарт 3 цэцэр барьж өгье" гэд. Нэгийг танд, нэгийг Мосед, нэгийг Элиад гэд бүгдээр энд хамт амьдарцгаая гэд. Тийм ээ. За эндээс бидний үзэл бодол, бидний ухагтхуун бүгдийг хаях ёстой. Би харахад ямар ч байсан ч гэсэн эзний үг юу гэж байна? Яг тэр үгэнд итгэх юм бол. Тэгж эзний үгэнд итгэж байгаа хүн нь, эзний үгийг дагаж байгаа хүн нь 100% итгэж байгаа хүн юм аа. Харин өөрийн бодлыг жоохон ч гэсэн дагаж итгэдэг хүн бол Есүс итгэдэг хүн биш, өөрийн бодол итгэдэг хүн. Есүс итгэдэг хүмүүсээс хамгийн чухал зүйл нь юу гэвэл надад байгаа энэ суур бодол нь буруу юм байна гэдэг тодорхой ухаарах ёстой. Би 1962 онд гим нүглээс уучлахтаас өмнө үнэхээр миний бодол буруу, үнэхээр би суурьсан хүн гэдгийг ухаарсан. Тэгээ миний итгэлийн амьдралыг эзэн үнэхээр сайнаар удирдах өгсөн. Миний хийсэн зүйл, миний амьдрал бүгд суурьсан болохоор миний бодлыг дагаж авах юм бол би гарцаагүй суурна гэдгийг мэдэж байсан. Өөрийн бодлыг дагаж авах юм бол цөхрөөд тэрнээс хойш эзний үгийг унших үед миний эсрэг дотор энэ болох юм болоо? Энэ одоо боломжтой зүйл үү? Энэ арай боломжгүй юм шиг байна штэ гэд. Яг тийм нөхцөл байдал тулгарсан үед үнэхээр боломжгүй харагдсан ч гэсэн эзний хэлсэн үг юм чинь миний бодол буруу, эзний хэлсэн үг зөв өө гэд тэгж итгэсэн үед, тэгж итгэлийн амьдралаар амьдарсан үед нэг сэтгэлдээ болж чадна. Эзний сэтгэл орж ирэх юм бол эзний мэрэгүү хаан бидний дотор орж ирээ, би эзний зөв байдал нь бидний дотор орж ирээд эзний ариун байдал нь биднийг болж, эзний чадвар бидний дотор орж ирж. Тэгж эзэнтэй нэг болж өөрчлөгдсөн үед эзний зөвхт байдал нь миний зөвхт байдал болж тэр өдрөөс эхэлж эзний сэтгэлээр зоригтой амьдарч чадна. Тэгж амьдарч над шиг хэрэгцээгүй хүн дотор бурхан ажиллаа хийж байгааг хараад үнэхээр их гайхсан. Өөр хийсэн юм гэл нэг ч байхгүй. Одоо хүртэл би өөрийн бодлыг дагалсан үед үнэхээр их суурьсан. Мөрөдө тоглоом тоглодог хүмүүс мөн галцсан ч гэсэн яг нэг удаа мөрөдө тоглоом тоглож үзсэн хүн бол яг тэр автомашинаа ингэ татсан үед маш их мөнгө ингэж асгарч ундаг. Амьдралдаа тэр мэдрэмжийг мартаж чадахгүй гэж хэлдэг. Нэг татгал юм бол маш их мөнгө гараад. За энэ удаа бол хэлгүүдээ гээд тэгсээр агаад гэрээ алдаад бүх юм алдчихдаг. За тийм болохоор мөрөдө тоглоомны тэр машин ч гэсэн автомашин ч гэсэн бүгдээрээ тэгж болохоор хийсэн байгаа. Зочид буудал дээр явах юм бол тоглоом тоглодог, мөрөдө тоглоом тоглодог газар байгаа тийм ээ. Тэгж очих юм бол мэдээж хүмүүст мөнгө өгөхийн тулд тийм автомашиныг суулгаагүй үстэй тийм ээ. Тэд нар өөрсдөө мөнгө олохын тулд тэр автомашиныг тавьсан шүү дээ. Тэр нь автомашин. Харин нэг удаа яг мөнгө нь ингэж асарч яг гарч байгааг харах юм бол тэр нь асуудал болно. За нэг удаа мөнгө олох юм бол яа энэ удаа болох юм шүү, энэ удаа би тэр мөнгийг олж чадах юм биш үү гэд. Тэгээд тэр хүмүүсийн ингэж үгийг сонсож үзэх юм бол нэг удаа мөнгө ингэж асарх юм бол за би ингэж суурьсан гэж бодох ёстой гэж хэлдэг. Тэг яг мөнгө авчих юм бол дахиж тоглож болохгүй ойлгосноо. Нэг удаа Америкт Лас Вегас руу би очсон. Тэг автобусанд сууж очсон. Автобусанд байгаа хөтч маань ингэж хэлж байсан. Мөрөдө тоглоомыг анх тоглох үед битгий их мөнгө оруулаарэ. $1 ч юм уу $2 эхлүүлээрэ гэж хэлж байсан. Үнэхээр найрсаг хүн байсан. $1, $2 тоглож эхлэх юм бол дараа нь $3, $5, $10 тоглох болдог. За $1-2 ч гэжтэй гэж бодоод яг тоглоомоо тоглож эхлэх юм бол нөгөө яг автомашинд мөрөдө тоглоомд гараа хүрхэл юм бол доонтох болдог. Би Балсарын баяраар Воко хийл явсан. Тэр үед нөгөө мөрөдө тоглоомны автомашин байсан. Тэг нэг удаа хийж үзсэн үед маш их мөнгө гарч ирсэн. Тэгэд
Харин хүмүүс бол тийм дуур хүсэлт маш их автагддаг. Тэгээ маш амархан мэхлэгддэг. Ухаантай хүн байх тусмаа бүр ч амархан мэхлэгдэнэ. Үнэн хүн байх тусмаа бүр ч амархан мэхлэгдэнэ. Харин Сатан бол ингэж хүмүүсийг мэхлэх үнэхээр дуртай. Хүмүүс бол юу ч мэдгүй тэрийг дагаж идэг. Харин Бурхны үг болохгүй юм шиг Сатан биднэрт Бурхны үг боломжгүй юм шиг санагдуулдаг. Тэгэд би Бурхны үгээс өөр замыг харах юм бол болох юм шиг харагддаг. Тэгээд тэр зүйл нь итгэх юм бол бид нэр суурна. За, бид нар үнэхээр энгийн зүйл ярьж байна. Хинч байсан хамаагүй. Хичээл сайн хийх байсан ч гэсэн ухаантай биш байсан ч гэсэн миний бодол буруу юм байна. Бурхны үг зөв юм байна. Яг ийм суур сэтгэлтэй болох юм бол итгэлийн амьдралаар амьдрах үнэхээр их амархан болдог. Тэгээд миний шийдвэрээр энэ зөв үү буруу юу гэдгийг ялгамаар байвал өөрөлж миний бодол зөв юм шиг Библи буруу юм шиг харагддаг учраас итгэлийн амьдрал хэцүү байдаг. Яагаад гэвэл Сатантай маш удаан хугацааны турш Бурханаас өөр замаар бид нарыг удирдах өдөө хүртэл амьдэрсэн болохоор тэгэд Есүс бол Петр, Иохан, Яаковыг өндөр ууланд дагуулж аваад тэгэд өдний хүртэл харж байгаагүй шинэ ертөнцийг тэднэрт харуулсан. Мосе байсан, Элия байсан. Үнэхээр гайхалтай тийм ээ. Хэдэн мянган жилийн өмнө өгсөн Мосе, Элия. Эдгээр хүмүүстэй уулзаж, ярилцаж үзсэн үед үнэхээр гайхалтай байсан. Өөрийн амьдарч байсан ертөнцтэй огт өөр ертөнц гэсэн тийм ээ. Бидний ертөнц бол өгсөн ч гэсэн Мосе, Элиятай уулзаж чадахгүй. Тэгээд тэд нэр өөрийн ертөнцтэй өөр Есүсийн ертөнц рүү орохын тулд одоо ч гэсэн эзэн бол цор ганц зүйл бид нарт байгаа энэ ертөнц, бидний мэдэж байгаа энэ ертөнцийг бүгдийг хайж Есүсийн ертөнц рүү бид нарыг удирдах ажлыг хийж байгаа. Харин та бүхэн өөрийн замаар бол маш амархан явдаг мөртлөө эзний замаар бол үнэхээр явдаггүй. Эзний замаар явах юм бол хэцүү юм шиг санагдаад байгаа болохоор ингээд маш эзний замаар амархан явдаггүй. Харин та нар тодорхой мэдэх ёстой зүйл нь юу гэвэл өөрийн бодол эзний сэтгэлийг жоохон ч гэсэн яалах чадвартай байвал үнэхээр сайхан. За, бидний дотор төрж байгаа бодол. Жишээлбэл бидний гизүүлсэх юм бол хоол идмээр санагдаад, аарвал дулаахан болмоор санагдаад, ядарх юм бол унтмаар санагдаад, ам цангах юм бол уусуумаар санагдаад, уйдах юм бол цэгмээр санагдаад, ингэж махан биеийн дуур хүслүүд байдаг. За тэгээд дараачих нь юу вэ гэвэл Сатан бидний дотор оруулж өгж байгаа бодол гэж байгаа. Сатан биднэрт оруулж өгж байгаа тэр бодол бол саяны хэлсэнтэй адил би нөхөрт сайн хиймээр байсан ч гэсэн байн гуур хүрээ тийм ээ. Ийм сэтгэл төрж байгаа гэсэн тийм ээ. За тэгээд эхнэр нөхрөөд хамт амьдрах үед хитрхи их эхнэр нь нөхрийгөө гэж бодох юм бол амьдрал нь хэцүү болоод нөхөр нь хитрхи их эхнэрийгөө бүр хитрхи их хайрлах юм бол бас жоохон хэцүү болдог. Тийм болохоор ерөнхийдөө нийтлэг талаар харах юм бол эрэгтэй хүмүүс бол ерөөсөө нэг хилдэггүй, харин эмэгтэй хүмүүс бол аюулгүй их юм хилдэг. Тийм талтай. Тийм болохоор жоон тэр нь асуудалтай болждог. За эхнэр нөхөр эхэндээ өөрийгөө зөвтгөөд маргалдах үед бол уул нь ямар ч тийм муу сэтгэлгүй эхэлдэг. Харин сүүлдээ илүү догшин болчдөг хүмүүс. Тэгээд эхнэр нөхөр хоорондоо хамт амьдрах хугацаанд хитрхи их эхнэрийгөө хайрлаад хитрхи их өөрийн болгомоор байх юм бол эхнэр маань жоохон хэцүү болдог. Тийм болохоор аз жаргалтай гэр бүл молмоор байх юм бол мэдээж эхнэрийгөө хайрлах нь зөв. Харин яг хинжээндээ тааруулж амьдрах юм бол эхнэр нь аяандаа нөхрийг сайн дагах болдог. Бас нөхөр нь ч гэсэн яг адилхан. Харин эхнэр нөхөр маань заримдаа энэ миний үгийг сонсохгүй байх, тэр миний үгийг сонсохгүй ингээд бүр шийдвэр гаргах гад яг тийм сэтгэлтэй болсон үед хүмүүсийн сэтгэл нь гомдоо тэгээд хэцүү болчдөг. Тийм болохоор тэр үед эзэнд итгэж
Эзэн нь чон таалагдахгүйсэн ч гэсэн төвчээр хэрэгтэй. Нөхөр нь ялангуяа гадагшаа гараа чугаахгүй хүүхэд барьсан үед жоохон ёо гэл тийм ээ. Эрэгтэй мөч жоохон юм байдгаа гэд ингэж ойлгож өгөх ёстой. Зарим нөхдөд бол бүр амар нөхрийгөө бүр зэмлээд яагаад ингэж гараа угаахгүй тэгээд байгаа юм бэ гэх юм бол нөхөр нь жоохон ядаргаат болдог тийм ээ. Тийм болохоор мэдээж цэвэрхэн байх нь сайн боловч хитрхи их цэвэрж байх юм бол тэр нь бас асуудалтай болдог. Мэдээж хайрлах нь сайн, харин хитрхи хайрлах юм бол тэр нь бас асуудал болдог. Мэдээж гой хатчир өгөх юм бол сайхан боловч тэр нь бас хитрхи дэндүү их юм болох юм бол заавал эхнэрийн өгж байгаа өөрийн дуртай юм биш, эхнэрийн дуртай юм ч гэсэн жоохон идэх юм бол гэр бүлийн харьцаа маань тогтвортой болдог. Харин зарим хүмүүс бол өөрийн хүсэж байгаа юмыг хийхгүй юм бол бүр төвч чадахгүй болоод нөхөр нь эхнэртэй үнээр их хайртай боловч хитрхи хайрлсан болохоор хитрхи сайн болох гээд юм бол тэр хоёрын харьцаа муудаад салах болдог. Тийм болохоор жоохон багаар л ингэж нэмж хийж өгөх юм бол олны хэтрүүлж болохгүй. Тийм болохоор битгий шунаарай гэж хэлдэг. Нэг дор бүгдийг хийх гэж битгий оролдоорой. Ядахна хамгийн багада 70 жил хамт амьдрах хүн гэж бодоод тааруулж хийх юм бол олно. Тэгвэл маш аз жаргалтай гэрүүл олно. Би тоглоогүй шүү нэрээ шүү. Эхнэр ч гэсэн нөхөр ч гэсэн. За 70 жил нь багадад байвал 180 жилээр бодсон ч болно. Тэнгэрийн улс руу ч гэсэн хамт явах юм чинь тийм ээ. Харин эндээс эхнэр нөхөр бол аюу их хэтрүүлчихдэг. Тэрнээс олоод маргалдаад бие биендээ гомдоод харин эндээс та бүхэн мэдэх ёстой зүйл нь юу гэвэл эсрэгээр нөхөр нь эхнэрийн хүсэж байгаа зүйлийг жоохон дагаж хийж өгөх юм бол сайн. Уурдаас жоохон мэдээ тийм ээ эхнэрийн хүсэж байгаа зүйлүүдийг хийж өгөх юм бол үнэхээр баярлдаг. Эхнэр нь ч гэсэн нөхрийгөө бас яг тэгж хийж үлдэх сайн. Харин эзэн бидний харьцаа жоохон өөр юм нь юу гэвэл эзний бодол бидний бодол үргэлж өөр байдаг учраас миний бодол зөв юм шиг харагдсан ч гэсэн миний бодол зөв штэ гэд өөрийн зөв бодлыг бариадлах юм бол бид нар эзнийг үл тоож байгаа юм болно. Тийм ээ миний бодол зөв юм шиг харагдсан ч гэсэн эзний шийдвэр зөвөө. Энэ нь үнэн. Би буруу гэд яг ийм сэтгэлтэй болж эхлэх юм бол тэр өдрөөс эхэлж итгэлийн амьдрал нь амархан болно. Эзэн надад ямар нэгүслийг өгсөн гэвэл би 1962 онд аврал аваад өдөө хүртэл миний хийсэн зүйлүүд бүгдээрээ бүтлгүйдэж байсан. Тэгэд нэгэн өдөр би юуг олж ухаарсан гэвэл би үнэхээр юу ч чадахгүй өвчтэй хүн биш дээ. Миний хийсэн зүйлээс нэг ч сайн болсон зүйл гэж байхгүйсэн. Бүгд суурсан. Японд миний баг аав байсан. Тэг баг аав маань номхон далайн дайнд оролцоод оройтож гэрэлсэн болохоор хүүхдүүд нь жоохон байдаг. Тэгээд манай баг аавын том хүүн надтай 4 насны зөрүүтэй. Тэг намайг Японд агуулж явахыг хүсэж байсан. Яг тэр үед Японы ажлын хөлсмэн солонгосоос 10 дахин үнэтэй байсан болохоор манай баг аавын ажилтг компанид ажлыг хүссэн. Тэгээ би ингэж Япон руу явахаар шийдсэн. Харин тэр үед улс хоорондын харилцаа сайн биш байсан болохоор бүгдээрээ усан онгоцонд сууж явахаар шийдсэн. Харин нэгэн өдөр надад ийм мэдээлэл сонсогдож байсан. Усан онгоцоор хүмүүс сууж явсан үед шөнө дунд за бүгдээрээ Японд ирсэн шүү гэд бүгдээрээ буугаарэ гэж хэлсэн гисэн. Тэгэд буусан үед бүгдээрээ уулаар дээш авираарэ гэсэн. Тэгээ уулаар авираад өглөө нар мандаад яг ингэж харсан үед хүмүүс бүгдээрээ уулын оргилд ороод харсан үед гэгээ ороод бүгдээрээ доошо бууж ирсэн үед солонгос хэлээр маасан гэж чигдсэн байсан гэсэн. Японд ч гэсэн солонгос хүмүүс амьдардаг болохоор солонгосоор ингэж хай тавьсан болоо гэж бодоод солонгос хэлтэйсэн болохоор жоох сонирн байсан. Япон ч гэсэн гумавая гэж байдаг гэсэн. Уул нь тэр үед бол Японоор би аягүй сайн ярьдаг байсан. Харин яг тэр үгийг сонссон үед бүх хүмүүсийг маасаанд орхиод явсан гэж хэлсэн. Тэгээ нэг хүн усан онгоцны жолоочоос усан онгоц зээлээд тэр хүмүүсийг ингэж Японд агуулж явна гэж хэлчихэд ингэж маасаанд орхисон гэсэн. Тэгээ тэрийг сонсоод бүр Япон ямар сэтгэл бүр байхгүй болчихсон.
За ямар ч байсан миний хийж байгаа бүхий л ажлууд бүгдээрээ бүтлгүйтж байсан. Тэг хамгийн сүүлд 1962 оны 5 сард би технологийн цэргийн баг дараагаар би элсмээр байсан. Харин миний үүдэн шүд жоохон хугарсан гэд намайг тэнцүүлээгүй. Тэг би бүр гуйсан ч гэсэн болохгүй гэж хэлж байсан. Бүр ганцхан үүдэн шүд жоохон хугарсан тэрийг хараад та боломжгүй байна гэж хэлж байсан. Тэг би тэр үед анхудаагаар би үнэхээр өөрийгөө өвчтэй юу ч чадахгүй хүн гэдгийг ухаарсан. Би үнэхээр өвчтэй хүн юм байна. Яг тэгсэн үед ээдсэнд итгэх үнэхээр их амархан болсон. За үнэхээр ухаантай хүмүүс, сайн хүмүүс итгэлийн амьдралаар амьдрах үнэхээр хэцүү байдаг. Яагаад гэвэл өөрийгөө хуглах ёстой учраас өөрийгөө сайн гэж бодож байгаа хүмүүс бол өөрийгөө хуглах хэцүү тийм ээ. Харин өөрийгөө үнэхээр өвчтэй, үнэхээр юу ч чадахгүй байна гэж бодож байгаа хүмүүс бол итгэлийн амьдралаар амьдрах амархан. Модны мөчөр бүдүүн байх юм бол тэр модыг таслах хэцүү үстэй. Найрхан байх юм бол хуглах амархан байдаг. Үүнтэй адилхан Бурхан та бүхнийг маш олоодаа бүтлгүйtүүлж өгсөн баг тийм ээ. Бидэнд сайн болох боломжтой байсан зүйлүүдийг ч гэсэн боломжгүй болгож, өөр хүн ч гэсэн болоод хахад намайг боломжгүй болгож, надаас муу идэх хүмүүс ч гэсэн болоод хахад яагаад би болохгүй юм бэ гэд, надаас илүү сайн хийдэг хүн ч гэсэн болоод хахад гэд. Харин би өөрийгөө үнэхээр боломжгүй юм байна гэдэг, буруу байсан юм байна гэдгийг хүлээн зөвшөөрсөн. Тэгээ Библийг уншаад. Тэгээд би эзэн дагах үнэхээр амархан болсон. Өөрөө зөв хүн болж, ухаантай хүн болох юм бол өөрийн бодлоор хиймээр санагдах болохоос эзний үгийг дагах үнэхээр хэцүү болно. Тийм болохоор бүгдээрээ ухаантай, сайн, өөрийгөө зөв гэж бодож байгаа хүмүүс бол бүгдээр тамрын явсан байдаг. Өөрийгөө буруу, үнэхээр өөрөө юу ч хийж чадахгүй гэж бодож байгаа хүмүүс бол дивааж явсан байгаа. Би яг диваажин явж байгааг үлдээ хар яг тийм байдаг. Итгэлийн амьдрал бол үнэхээр амархан шүү. Бид нар бол яг суурь буруу юм байна гэж хүлээн зөвшөөрсөн хүмүүс болох ёстой. Тэгэд эзний үгийг хүлээж авах ёстой. Би өөрийгөө харахад энэ ашигтай юм болоо, ашиггүй болоо гэж битгий хараарай. Эзэн өөрөө бүгдийг мэдж байгаа шүү дээ. Надаас илүү сайн мэдж байгаа хүн эзэн биз дээ. Тэгэх юм болохоор зүгээр л эзэн итгэж байгаа итгэлээр урагшлах юм бол бидний сэтгэл, та бүхний сэтгэл эзний сэтгэлтэй нэг болж чадна. Тэгж нэг сэтгэлтэй болох юм бол эзний мэрэгүү ухаан та бүхнийх болж, эзний хүч чадал та бүхнийх болж, эзний хайр та бүхнийх болж, эзний нэгүсэл та бүхнийх болно. Тэгж эзэнтэй нэг болох юм бол тэр өдрөөс эхэлж юу ч болсон эзэн ерөөлөөр бид нарыг дүүргэх болно. Тийм болохоор Есүс амьд байх үедээ ч гэсэн албаар Петр, Иохан, Яаковыг өндөр ууланд дагуулж авч шинэ ертөнцийг харуулсан. Тийм Мосе ярилцаж, Элиятэй ярилцах ертөнц. Одоо бидний ертөнцтэй өөр ертөнцийг харуулж өгсөн. Тэр гайхалтай ертөнц байгаа шүү гэж. Эзэн та бүхэнд тэгж өндөр ууланд дагуулж авсан шиг та бүхнийг ч гэсэн дагуулж авахыг хүсэж байна. Тэгж Тэнгэрийн улс руу дагуулж авахыг хүсэж байна. Та бүхний үзэл бодолтой өөр зүйлээс нь ч гэсэн эзний үгийг дагаарай. Үнэхээр та бүхний бодлоор өөр буруу зүйлээс нь ч гэсэн эзний үгийг дагдаг хүн нь эзэнд итгэдэг хүн. Тэгж эзний үгийг дагаж авах юм бол, эзэнд итгэх юм бол үгээр илэрхийлэшгүй ерөөл ивэл аавна гэж итгэж байна. За залбирцгаая.